Сайн бацхан уу? Гаргус Менторс подкаст эхлүүлэхэд бэлэн боллоо бид нар. Эхний сизник айц ба шийдвэр гэдэг сизник эхлүүлж байгаа. Нийтдээ 8 менторс оролцсон. Энэ 8 менторс бид нар шийдрээ гаргахдаа хэрхэн шийдвэр гаргадаг байсан. Хэрхэн яаж айцсаа даван туулдаг байсан. Амжилтанд хэрхэн хүрдэг байсан талаар туршлуудаа хуваалцсанаа. Гаргус Менторс подкаста хамт байгаарай. За Менторс подкастын дараагийн дугаарыг та бүхэн төлөвлөхөд бэлэн боллоо. Энэ удаагийн зочноо бас сонирхолтой хүнийг урьсан байгаа. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, гавьяар зүтгэлтэн, төрийн соёл болгосон. Тий, заяа шахныг өөрж оролцуулж байгаа маа. Баян Онгор аймагаас гаралтай. За бас чамгүй их олон уран бүтээл хийсэн. Тэгээ бас өрсөн шалтгаангүй л явц ярилцсан дунд бас та бүхэнд бас тайлбарлана. За тэгээд олон улсын хэмжээний үзэсгэлэн нийт 20 гаруй үзэсгэлэн гаргасан юм байна тий. Энэ бол уран зүг арга болцоо гараад тий. Тийм баа. Нэг тоолж байгаа үгүй. Тий. Ер нь яагаад гадаа зах зээл рүү шууд гараа явцсан? Шууд тэрнээс л эхэллээ. За юу яах вэ? Нэг подкаст юм чинь гайхлаа шүү дээ. Солин тэргүүний ажилтай гэхэлээ. Юу хүлээ гэж бодлоо шүү дээ. Яг юу шүү дээ бид нэг ягаад гадагшаа гараа явчих юм гэхлээр бид нэгдүгээрт бол нэг би бол 90 оны үе юу залуу одоо 90 он хувьсгал гэх юм уу одоо нийгэм өөрчлөгдөж байх үед чинь бол яг нэг өсвөр насны хөвгөт байсан. Тэгэл 91 2 3 он гэхэд ойтон болж исэн. Тэр үед бол нэг айгүй хүнд үеисэн шүү дээ одоо ингэ утгад. Тэгэд яг 90 оны тэр хүнд үед бол бидний нэг мөрөөдөл эсэх байхгүй яг тэгэхээр тэр чинь зург сонирхдаг хүн маш багтай тэгээд зураач тэгэхээр ер нь уран бүтээлч нарын мөрөөдөл ер нь яаж ял гадагшаага гаргалт юм мөрөөдөлтэй л шин тэгэл тэрийг дагаал нэг боломж олцсон юм баг 2000 оны их үе юм шиг тэгэл гадагшаа гарсан да яг уу юунаас чи харуул намтраас чи харахад 2 жил бас шашны сургуульд сурч ирсэн юм тэ тэгээд ер нь болохоор тэг 2 жил гаар нэг лам болох гээд 14-өөс 16 настай баг Одоо тэгээд чи яг уран бүтээлд яг ингэж гарч ирдгүү юм яг шашны сургууль сурч ирсэн. Одоо тэр нэг юу гэдэг нь бас үжил бодол чинь тодорхой юм шиг нэг юу өөрчлөлт өгсөн байдгүй юу? Нөлөөсөн байдгүй юу? Маш том нөлөө өгсөн. Тэр нь юу гэдэг юм аа уран бүтээлч илэрдгүү юм. Илэрлүү яах вэ? Жишээлх юм бол яг одоо нэг ертөнцийг үзэх үзэл аливаа зүйлтэй харьцах хандлага гэдэр бол тэндээс ерөөдөө төлөвшөөд ирсэн юм болоо гэж боддог. Учиргүй нэг шашны шүтээд одоо шишний амьдралтай ламан болчоог үч гисэн. Юу хийх нэг үзэл санаа хандлагыг бол тэндээс авсан юм шиг санагддаг. Тэгэхээр тэр нь юу гэдэг вэ? Тэдгээр би малчин биш байсан ч гэсэн ерөөхдөө нүүдэлчин соёлтой гэж ярьдаг шүү дээ. Яг л түүнтэй адилхан тэр соёлыг би болгоцсон болоо гэж боддог шүү дээ. Юу нэ анхны гараа бол гадаад анхны гараа бол Солис сайт гэдэг хотод. Сайсилито. Хэдэн жил тэр хотод яг юу исэн? Үзэсгэлэн гаргасан юм уу эсвэл ажил хийсэн юм? Тэгээ анх нөгөө 2001 оноос эхлээд Америк руу явсан 90 очин байсан. Тэр үед нөгөө бас цаг зэл хайгаад анх Нью-Йоркт төцсөн. Нью-Йоркоос Сан Францискод байсан. Тэгээ Сан Францискод бол яг тухайч би Монгол зургал зурдаг байсан. Тэгээ нөгөө өөрийнхөө нөгөө хавцтай зургнуудыг барил галеринуудаар очиж ингээд танилцуулаад ингээд нэг хамтарч ажиллаж байгаа юм хайж байгаа шүү дээ. Тэгээ айгүй сонирхолтой нэг бол ерөөс амжилт олоогүй. Тэгээ тэр үеийн том том галеринууд руу оронгууч нь хэл мэдхгүй. Тэгээ за зарим галерин бол баг дөрмжилж байгаа юм чи одоо яг. Одоо бид нар бол юм Пикассо шиг одоо юм мундаг зураач нар. Ялчгүй л одоо мундагуудын зургууд тавьсан байхгүй. Яаж чон шиг одоо юм оюутан дөнгөж сургалт өгсөн хөх таамарч. Чиний юу гэдгийг чи хараа юм. Юм харуулна бол Наадахч одоо юу антик юм уу юу юм баг үн тэтэл юм уу юу юм. Бүөр тийм примитив юмнууд бид ч одоо зурдаг байсан баахгүй яг нэг уламжлалтай байгаа ингээд яц. Тэгээд тэндээс бол яг нэг юм connection үүссэн. Тэр нь болохоор юу гэхээр зал бол нэг галерей куратор намайг өрөвдөд чиний энэ одоо юм хийж байгаа юмнууд чинь бол яг үүндээ бол тийм нэг Аз тал руугаа сонирхолтой. Тийм commercial gallery-т л ер нь төх юм аа. Яг манай энэ gallery-д төр бол яахгүй. Тэгээ Азийн соёлын төвдрлөө очиод үзүүлэл зүгээр байхаахгүй. Тэгээд энэ нэг gallery хайг өгсөн. Тэр нь болохоор
Итали эзэнтэй Электра гэдэг нэртэй галерей байсан. Тэр нь болохоор тэр Golden Bridge энд нөгөө талд байдаг Сасилитогийн хотод л доо. Тэгэл энд очиод өнөөдөө үзүүлэхгүй. Гэсэн чинь ерөөдөө бас айгүй хэцүү зургнууд байна. Айгүй тийм уламжлалт тэгээд бас манай энэ аюу хүмүүс бараг сонирхгүй баха. Тэгээ яг чамс би зүгээр өөртөө зөрүүлээд нэг юм муу туу цаасан дээр зурцсан нэг Монгол хатны зураг гэсэн. Ардаа нэг үчин бүр суулгацсан. Энийг зүгээр би өөртөө зөрүүлээд авъя чам тос болох гээд. Гэхгүй тэгээд гисэн чинь окей гэдэг чээ. Тэгээд би даа тэндээс буцаад Монгол руу яг нэг хоёр сар болцсон байсан. Жигигийн нөгөө нэг цахаа ирэхгүй. Нөгөө чамд авсан чамаас авсан зургаа би зарцсан. Дахиад ийм зургууд зурч өгөөч гэдэг. Тэгээд бид нар чинь нөгөө надад боломж олдож байгаа юм чинь надад ерөөхдөө гэрээ хийгээд ийг ихдээ баг хаосэл гэрээ хийчих. Юу л зургад нь юу л авъя телефон. Зөөз. Тэгэд нэг юм нэг хоёр бас нэг онцгой гэрээ нь болохоор чи нөгөө мөнгөний амт мэдхгүй жоох хөвгч штэ. Үнтэй бизнес хийж үзээгүй зүгээр л гом бүтээлч болохоор хоёр онцгой гэрээ идэх хөхгүй. Гэрээний хоёр залтна. Нэгдүгээр нь өөрийнх нь нэрийг өөрөө хэрглэж болохгүй. Одоо заяа гэдэг нэрийг зөвхөн тэр галерей хийсэн ш. Оо зөө зөө. Тий, заяа гэдэг вебсайт хийж болохгүй. Тэгэн гол нөгөөх нь болохоор анхны санал болгосон үүнээ өөр өсөхгүй гэж байгаа юм. Зооч. Одоо хэмжээгээр. Тэгээ би чинь нөгөө арай гэж боломж олж байгаа юм боломжоо алдахгүй бол ингээд маш хөдөлмөрлж байгаа юм. Маш олон зураг зурсан. Тэр галерей бол тэр бол ерөөсөө 130 л зарагчдаг шүү дээ. Тэгээ зарагч байгаа нэг юм гэдэг итл ажиллаад байдаг олон жилийн дараа гэсэн чинь нөгөө амьдралч сайжирддаг. Улам л ятраад байдаг. Бүтээлч ингэ сайжраад байдаг. Үнэ өсгийг л үнэн мэсдэггүй. Тэгээд нэг яг юу гэдэмдээ гадны ертөнц зул өнөхөр чөтгөршүүлээд юм л чон байдаг юм л гэдэг одоо хідэн настай хэр хэмжээний бүтээл гаргах уу? Ямар потенциалтай? Яаж энийг ашиглах уу? Тэгээд энэ яг энэ үнэтэй арилжааны хэрэг. Тийм арилжааны нөгөө үн чинь өөрө ашигтай болж байгаа юм чи. Тэгээд юу гэдэг энэ арилжаан чи бид нар орохгүйгээр хожихгүйгээр хожигдохгүйгээр сурахгүй зүйл байхгүй. Тэгээ энэ одоо нэгэнд ам нээсэн чинь нөгөө өшгнээ гэдэг чинь. Тэгээ ерөөхдөө нөгөөтгөөс салын ихлэ гэрээтэй. Тэгээ нөгөөтөл чи айл гаднаа гэж чинь тэг салчдахгүй. Тэгээ явж байгаа залвал юу яасан маань 2008 онд Liming Brothers гэдэг банк тампураад. Тэр үед Японд байсан. 6 жил болчихж байгаа. Тэгээ маш их зургууд зарсан. Тэгээд нөө банк тампурангууд тэр үед 10-20 жил 50 жил ажиллаж исэн галеринууд цогссон байхгүй. Юусе зургийн бизнес явахаа болцсон. Чи лакшури бизнес юм чи. Тэгээд нөгөө галерей нэг гэсэн хугацаагаар хаахсан. Төр зур. Тэгээд энэ удаа та ингээд хаалаа ингээд нөгөө тгүүл гэрээг цуслая гэж тэгэж болчихсон. Аа. Тэ. За за за. Тэгээд нийт 6 жил. Тэ. Ул нь бол яг зүгээр нөгөө юм мэддэг зоргтой юм үздцээ хэл устаа хөгтөөсөн бол их тайчж болох гэж байгаа. Тийм гайгүй бас гэрээж хийчихсэн. Тийм гайгүйч гэрээ нөгөө мэдхгүй болохдоо юм болчихсон. За энэ 20 үзэсгэлэн гаргасан гэж байна шүү дээ. 20 гаруй үзэсгэлэн гаргасан гэж байна. 20 гаруй оронд болсон юм тий. Тэр энэ яг амжилттай болсон үзэсгэлэн хэрхэн яа тодорхойлтой юм. Одоо илүү их олон зураг борлуулснаар тодорхойлогдсон юм уу? Аль эсвэл одоо ямар үр дүн юм үлээд юм үзэсгэлэн гэсэн. Эсвэл бүтээлээ танилцуулах зорилгоор гэж байна. Яг нөгөө танаа нөгөө юу гэдэг юм ийм нөгөө бизнес утгаар их хараад байна. Тэр уран бүтээл гэдэг бол мэдээч нэгт бол уран бүтээл ах шүү дээ. Яагаад уран бүтээл хийж байгаа гэхээр би энэ гурван зүйлд хувааж ирдэг байхгүй. Нэгдүгüүрт бол яг inspiration гэж байгаа. Inspiration. Би яг нэг юмнаас уран зөрг авсан. Тэр нь нөгөө юм бүтээл хийх шалтгаан болдог. Агуулгын үүд байж болно. А хоёр дахь нь болохоор бүтээл хийх явц гэж байгаа байхгүй. Одоо бүтээж чинь. Бүтээлч. Тэгээ бүтээл төрн. А гурав дахь явц нь болохоор хуваалцах гэж байгаа. Дэлхий дээр би ганцаараа амьдраагүй. Тэгэхээр хийсэн юм хүмүүст үзүүлэх хэрэгтэй. Хүмүүсийн үзэл бодлыг одоо сонсох хэрэгтэй. Аа нэг тийм ийм гурван ийм ерөөхдөө юм явж байгаа. Аа тэн дотор болохоор яг миний барьдаг зарчим гүйл. Эдгээр би бол нэг улс төрчих. Тийм болохоор миний бодож байгаа бодол болгоно одоо зүг байх албагүй. Аа би бас шашны хүн биш учраас миний одоо итгэл үнэмшил цорын ганц туулийн үнэн гэж марах албагүй. Уран бүтээлч хүний өдөө юу гэдэг хандлага юу гэхээр тэр үзэсгэлэн гэдэг чинь за өгшөө би ингэж бодож чинь чи юу гэж бодож байна? Сажэсэн баг. Тиймээс тэндээс одоо бодит ашиг харъя гэвэл
Магадгүй би хизээч уран бүтээлч болох байх. За 2008 он тэгээд дэлхийн эзэнсгийн хямрал бол өөрөө ч юм уус ингээд аварцсан юм шүү дээ. Тэгээд боолын гэрээгээ дуусгасан юм тийм. Тэгээд дараад нь анхны соло үзэсгэлэн гээд зарсан. Яг тэр үед Японд 2008 оноос 97 оноос эхлээл үзэсгэлэн гаргаж эхэлсэн юм л та. Би Японд амьдарчсан. Гэр бүл маань Япон бүсгүүдээс ханиж болоод Японд амьдарчсэн. Жохон олон ялах хүүхдүүдтэй болохоор тэндээ ерөнхийдөө бас өөрийнхөө фануудад тэ болох гээд ч гэх юм уу. Эхний үзэсгэлэнгээ гаргасан юм. Тэгээд тэр тийм амжилттай бас байгаагүй юм аа. Тэр үний амжилттай утгаар. Тий, нэг одоо Японы урд хэсэг Химекем гээд мужиддаг. Тэр нь Сайжо гээд цэвэр усны капитал хот л та. Жижиг гэрний тийм хөргөн түүхт багт. Тэнд амьдэрчсэн. Тэгээд хамгийн гайгүй одоо эстейт мужим гэх юм бол Мацуяма гээд хамгийн том хотод үзэсгэлэнгээ гаргажсэн л та. Тэр ер нь одоо Монголын уран бүтээлчдээс одоо хам ер нь дунджаар хэдэн өвн одоо гадаа зах зээл рүү борлогддог. Тендер би бол мэдэхгүй нөгөө судалгаа байхгүй юм зэтэр чинь угаасаа миний ажил чинь ш. За заяа сайхны уран бүтээлс хэдэн өвн гадаа шаарддаг. Бараг 98 эсвэл. Яг би ингээд бас нөгөө улс төрч болохоор асуугаад байгаа. Маань ч нөгөө уулуурхан бус экспорт мэкспорт гэхэл тийм. За одоо бол яг үнэхээр яг оюуны бүтээлэл гаргаад ингээ яагаад шүү дээ тий. Борлуулад шүү дээ бас. Тодорхой хэмжээний экспорт бас хийгээд шүү дээ. За нууц өшөөл энэ хэдийн хэмжээний одоо экспорт хийж чадсан бэ юу? Одоо би яг одоо 28 нас, 27-оос илүү сериэсний зурсан байхгүй. Тэрнээс өмнө бол дизайны ажил янз янз юм хийж байсан л та. Тэр ихтэй би жуулчны компани гайд хийж байсан ойтон байх та. Аа яг уран бүтээлийн карьер гэсэн чинь миний баг бүх хөтөл татдаг шээс. Монголд бол баг хуруу дарамт 1-2 л байгаа. Бүгдэрэг л гадаг шээ. Гадаашаал явж байгаа юм шээ. Аа. Нийтдээ одоо хичнээн уран бүтээл хийсэн гэсэн үг юм. Зөв миний баримжаар нэг тоо байхгүй. Зөвхөн дээр сайсан литр цаасан. Зөвхөн дээр 6 жилийн галерей дотор ихэд 250 зур. 250 гарсан байдаг шээ. Тэгэхэд тэрнээс ч хойш наан гэдэг яах юм бол нэг 1000 гарын баг ах. Аа. А ер нь манай одоо заяа сайхны зург бол дандаа нэг уламжлалгын маягийг харуулсан, Монголын соёлыг харуулсан, тэгээд тэрийг нэг модернизац хийсэн гэдэг тиймэрхүү голц зургууд яваад байдаг болохоор илүү Монголын соёлыг сонирхож яваад байна тий. За заяа сайхны одоо өрмөц юу нэг яг юу гэж бодож байна өөрөө дүгнэл. Яа наа нэг ойтон байхад амгалан багш хэлж ш. Чиний эвшээж зурсан зургийн хүн бол эвшээж л үзэн шүү. Нэг үний чин сэтгэл шингэсэн байгаа болохоор хүний сэтгэлийг хөдөлгдөг бол гэж. Тэрнээс нөгөө гадаад хүмүүс Монгол хүн ялгаа авахгүй л дээ. Аа тийм ямар нэг юмжигээр сэтгэлд нь хөрж байгаа учраас бид нар юу гэдэг нэг оюун санааны таашаал гэж тип тавьж байгаа байхгүй. Тэрнээс бол юу гэдэг ганцхан одоо даваа тол Монгол элемент ч юм уу гэхгүй. Тэгтэл хар мянган Монгол элемент зурж байгаа. Хар мянган зураач нь байж л байгаа. Тэдний сайн хүн явж л байгаа гэдэг бас болохгүй утгагүй ч байж л байгаа. Тэгэхээр ганцхан одоо юу гэдэг нь Монголын онцлог гэдэг энэ ингээд хошуурж ийнэ гэвэл хутлаа. Тэр бас даваа тол болохгүй гэсэн үг. Болохгүй. Тэгэхээр энэ бол би ямарч хэлсэн хизээч юу гэдэг нь хийж байгаа бүтээлдээ юу гэдэг нь сэтгэлээ юу гэдэг нь тал зөрүүлтгүүл. Аа. Одоо заяа сайхан яг ямар школ төм бэ? Одоо жишээл дэлхийд даярч янз бүр школ бол байгаа гэдэг тийм. Одоо ингээд зарим зураачийг харахаар ингээд за энэ яг рэпний сургалт төгсөн хүн байна даа гэх. Рэпний сургалт руу очиж бас нэг төрүүлэг хийжсэн байхгүй юм уу? Тэгээд тэнд ч нөө багш нартаа нуулж ийсэн. Тэгээд уран бүтээлүүд нь үзэж ийсэн. Тэгэл рэпний төгсөн хүн бол зургаас нараа л айн рэпний төгсөн байна даа гэж бодгоо. Яг л тийм байдаг байхгүй юу? Би бол нэг өөрийгөө тодорхойлохдоо Монголын үрдүн гэж ярих дуртай. Би баар Орсын школтой гэж ярихаас илүү хятад одоо Бээжингийн их сургууль төгссөн гэж ярихаас илүү хаач утсан нөгөө би Монгол. Монгол школтой. Тэр тусмаа би бол нөгөө Монголын экзотизм гэж байдаг. Тэрнийг илэрхийлэх гэж яддаг. Монгол айдентити гэж байдаг. Тэрийг би илэрхийлдэг. Монгол ахуудаар төрсэн. Монгол одоо юу гэдэг нэг нэг улс төрч айгу pop pop гэжтэй хөдөө очиад нутаг ус гэж ярьдагтэй л яг бараг л тийм. Хөдөөний хөвгт. Бүх юм маань юу гэдэг Монгол гэсэн тодтол айгу чухал гэж боддог. Тэр нь ч үнэн. Apple-ийн нөгөө үүсгэн байгуулагч нөгөө Steve Jobs ч бас нэг 2-3 жил нөгөө интгэт очоод шашны юу хөгөд явсан шүү дээ. Zen гэдэг яваад байдаг тийм.
Тэр нь бас ингээд эргээгээд яг нөгөө юмнуудхан дизайн ихэд бас айгүй нэмэр уусан гэж өөр их номдэр нь бас уншижсэн байхгүй. Тэр яг шашны сургууль сурж ирсэн өөр бас нөлөөс нүгүй юм. Зургийн одоо уран бүтээлийн чанарт ч гэдэм үү эсвэл нөгөө төгс энэ зураг бүтээл гарах тал дээр ч гэдэм үү. Энэ яг нөгөө бид нар чинь арга барил одоо чинь би бол өөр соёл урлагийн их сургуулийн хайгаа төрсөн урлагийн дээд сургуулийг төгссөн л дээ. Тэрний Монгол зургийн ангийг төгссөн. Монгол зургийн анги бол тухайн үеийн школ нь юу заадаг гэсэн юм. Ерөнхийдөө уламжлалт арга технологи багхгүй. Тэгээд энэ дотроо артын уламжлалт ингээд сэдв зург байгаа. Эсвэл одоо бурхны уламжлалт зург гэж байна. Тэгэхээр үндсэн миний олж авсан технологи бол Монгол зургийн үгдийн технологи арга барил багхгүй. Тэгэхээр тэн дотор бол өөрөст бидний нөгөө нүүдэлчдийн хэв маягаар зурагдсан одоо стил бол эдний төвдүүдээс, хятадуудаас, японуудаас одоо бусад бүдний шинжтэй улс орнуудаас шал өөр өөрмөц онцлогтой. Тэгэхээр тэр болгон маань юу гэдэг нь тэрэн дээр нэмэх нь надад нэг давуу тал байдаг гэж боддог. Яг тэгэхээр би нөгөө хөдөө өссөн, мал дээр байсан, сумын төвд байсан, одоо орон нутгад амьдарч ирсэн гэдэг энэ туршлагууд маань юу гэдэг ахуйтайгаа их ойрхон багхгүй. Тэгвэл хөдөө гарыг бол гал түлгийг бол хинээс илүү гал түлчих. Хонгаргуул гарах чинь одоо дааг сургуйг сурах чинь оо цаа. За тэгээд үгүй эн чинь энэ өөрөө нөгөө бидний нөгөө давуу тал байхгүй. За тэгэхээр тэр чинь нөгөө гэдэг уран бүтээлд бол асар их нөлөө өгч байдаг. Дээрээс нь нөгөө бурхан шишний 90 оны ихэр чинь бурхан шишин чинь өөрөө их экзотик зүйл байсан. Юу гэдэг юм шүтэн сэргсэн. Тэр юу агрууг экзотик гэсэн гэхэлэр түүх шашин хоёр экзотик гэсэн. Тэр үеийн залуучууд бараг шинжлэх ухаан гэхээс илүү. Тэгэхээр тэдний тусгал айгүй их бүтээл дээр их бус юм болоо гэж боддог. Окей, яг би ч нөгөө өмнө бол нөгөө бизнесийн ч гэдэг юм уу, стриг ч гэдэг юм уу, ингээд янз бүрийн ярьслага авч ирсэн багхгүй. Тэгээ яг ер нь бол бас нөгөө өөрийгөө хөгжүүлэх номнууч гэсэн их байдаг те голцоод те нөгөө бизнесийн чиглэлээ те за өөрийгөө инх тег хандлага яаж өөрчлөх те гэхмэч номнууд байдаг. Яг соёлын одоо яг нэг уран бүтээлч хүмүүс тэр нь яриа жоохон өөрөөр байгаад байгаа шиг байна те. Одоо жишээлбэл өглөө эрт босмоос бол юу л одоо мэдэхгүй байна. Яг ажлын өдрөө нэг яагаад гэж одоо рутинаа нэг тайлбарлаад шээ. Өглөө үед бос те. Яа тий. Одоо хэдэн цаг ажил те. Ер нь тогтсон юм аяг байна байхгүй. Тогтсон юм аяг бол байгаа. Яг сүүл гэр бүлтэй болсноос хойш а юу гэдэг нэг хамтын амьдрал бий болчихгоо болохоор хувийн тоглолт байхгүй болчихгоо. Гэр бүлгүй байхад бол одоо юу гэдэг шүнжэнгөө суудаг, өдөржингөө унтдаг ингээд нэг хамаагүй явдаг байсан. Гэр бүлтэй олонгоот ерөөхдөө байгалийн хуульд агаад эхэлж байгаа. Тэр нь ажил амьдралд айгүй эерэг байна л та. Жишээ нь нар мандангууд ажиллаа хий, нар жаргангууд амарч байгаа хөөхгүй. Тэгээ хүүхдүүдтэйгээ зөв хоолоо идэх нь энэ икснэр яг нэг тийм зарчмлуу орчиж байгаа. Удаа хугацаанд ингээ харахад бүтээл бол бас бүтээлийн үр дүнд айгүй тийм эерэг нөлөөтэй байдığım юм байна. Нэг дуурт, хоёр дуурт гэлэн жоохон тийм эрүүл амьдралтай л болтгүй юм байна. Бид нар бол тэгж юу гэдэг юм. За би бол өглөө босоод за өнөөдөр ийм хийн, тиймийг амжуулна. Энийг тэгнэ гэсэн тийм палантай бол гэрээс гардгүй. Тэгээ тийм хязгаар нэг тийм хайрцагтлагдмал тийм план хийдгүү. Энэ онгод орвол онгод гэхээсээ илүү нөгөө мууд юм тий. Тэгээ өөрийнхөө нөгөө юм хийх гэсэн муудэ алахгүй байх зарчмыг л баримталдаг. Тэр муудыг баян сэргээж явах хэрэгтэй. Яаж одоо өөрийнхөө муудыг олд юм. Нэгдүгээрт бол онцгой хүмүүстэй нэгтлээд хэрэггүй. Хүмүүс өөр өөрийн үзэл бодолтой, өөр өөрийн амьдралтай, өөр өөрийн гэсэн нэг тийм сонин тийм юу гэдэг энерги ч юм уу, сүнс ч юм уу дагуулж явдаг л та. Тэгэхээр тэд нэг дугаар цаг алдаг, хоёр дугаар гэх юм бол айгүй тийм негатив болгочих магадлалтай. Тэгэхээр уран бүтээл гэдэг бол өөрөө нөгөө чин сэтгэлийн яриа байдаг болохоор юу гэдэг нь сэтгэлээ нэг тавьж явдаг л хүмүүс аахгүй. Тэр сэтгэлээс гарч байгаа яриаг шинжлэх ухаанчор хөрвүүлж байгаа нь л уран бүтээл болоод байгаа байхгүй. Тийм болохоор уран бүтээлч юм бол сэтгэлээ өөрөө айгүй тийм хамгаалж явах хэрэгтэй. Тэгжиж мууд их өндөр гоё байна. Хоёр дахь нь ерөөхдөө дуртай юм айгүй их хэрэгтэй. Дуртай хөгжмөө сонсох хэрэгтэй. Энэ дургу ер нь хаана юу чамайг ад жаргалгүй болгож чинь тэр ад жаргалгүй болгож байгаа газрыг очиж юу гэдэг нь дайрах хэрэгтэй байхгүй.
Тавшилж тэрийг устгах хэрэгтэй, аж агалтай болох. Ерөөсөө л аж агалтай л байх хэрэгтэй. Тэгжээч нэгдэн гоё бүтээлүүд гоё юм бодно шүү дээ. Нэг зовлонтой юм бодвол нэг баах ингээл үртэй юм шиг, ажилтай юм шиг ингээл явах юм бол одоо тэр нэг ер нь хитэн хаал бол одоо 7 хоногт хитэн цаг ажиллах юм. Яг ингээд төвлөрөө би л нэг дор гэж ингээд мүүд сайтай байх үед бол аа юм тий, цуглаан болоо хийдэг бах тий. Зураг зурна ингээд максимум бол өдөрт бол максимум 10 цаг шүү дээ. 10 цаг. 10 цаг. Тэр ихдээ хизээч нөгөө 10 цагийн дээр ажил хийжээш надаа нөгөө юу өгдөгөө. Дамт өгдөг, дамт болдог. Тий. Одоо ядардггүй. Дуртай юм хийж байгаа ч юм. Өөрийгөө шагнаж амьдэрч байгаа юм шиг ч одоо нэгтэй. Дамтлаа. Одоо ингэж одоо хам байхгүй шүү дээ. Одоо Монголд зураачдын жишээл одоо ранк ч гэдэг юм уу тий. За нөгөө тийм байдгүй. Одоо зургийнхаа бүтээл үнээр ч гэдэг юм уу. Юугаар гэдэг. За тиймэрхүү за гадаадад бүлэн шүрхсэн байдлаараа ч гэдэг юм уу. Тийм ранк гэж байдгүй юм. Албаисны тийм бол байхгүй бах. Гэхдээ ерөнхийдөө гадаад ертөнцид бол зураашны нэрийг ерөнхийдөө ранклах гэхээс илүү тийм кредитүүд байдаг л да. Одоо түүхүүд. Тэргээр нь ерөнхийдөө хараад баг шиг харагддаг. Жишээ нь хаанхын айл музейд ямар одоо үзэсгэлэн гаргаж ирсэн. Ичнээ одоо үзэсгэлэн гаргасан. Ичнээ одоо соло байсан. Ямар одоо дэлхийн хамгийн алдартай одоо огшин худалдаанд бүтээлүүд нь яаж бурлагдж ирсэн. Гэх мэтлэн өсвөл одоо айл улсын ямар одоо урлаг судлаач түүхч ямар одоо медианууд дээр гарч ирсэн хин тэрний тухай пицци энэ гэдэг ийм олон тийм нэг сая зааг бас юу нэг Нью-Йоркийн нэг шүүмжлэгч бас ном гаргасан байсан шүү дээ. А тийм тэр номыг бол ярих хэрэгтэй энэ Америкийн айгу Америкийн алдартай урлаг судлаач түүхч хүн л дээ. Тэр Гэллиун гэдэг Америкт хүмүүс юугаар нь сайн танд дүү гэхлээр Эдвард Хоппер гэдэг Америкийн алдартай зураачийн одоо зохиогчор маш олон жил ажилласан. Сүүлд одоо нөгөө Jackson Pollock хийхнэр Ли Крашнер гэдэг бас абстракт зурдаг юм хтэй л дээ. Тэрний тухай бичсэн биографийн New York Times-ийн сүүлийн 5 жил бичсэн зураачийн тухай утсан биографийн бестселлер болжсэн. Тэр хүн миний тухай Монголиа Lost and Found гэдэг. Одоо гээдсэн олцсон Монгол гэдэг ном бичсэн. Тэгээд тэр нь англи монгол хэл дээр ерөнхийдөө орчуулагдаад хэлтэс гарч байгаа гэж байна. За өнөөдрийн заяасаахан яг би болоход яг юу нөлөөс бэр юм? Амдэр Хэмайг эсвэл одоо сурсан сургууль эсвэл амьдрсан газар бас Японд бас 10 гаруй жил амьдрсан байх шүү дээ, тий. За амьдрсан газар эсвэл одоо яг тэр нүүдэлчтэй амьдрал үзэл дараа нь шаштын сургууль сураал эсвэл одоо соёлын их сургууль сураал тий. Тэгээ яг нөгөө шулуун хэлэхэд нөгөө өнөөдрийн зай сайхныг бий болгосон юм нөгөө амьд явж байгаа юм л энэ. Тий. Өгцөн бол тэгээд эн чи өнөөдөр байхгүй шүү дээ. Яг тийм эргэлтийн мөч өдр байсан юм. Баа, бид чинь тэгээд яг үндэ бол нөгөө нэг удаа асааж хэрэгтэй сум бол алаан гэдэг шиг. Би бас уран зураг урлагаар амьдрын гэдэг бол үр хэд дахин алаан донд явж байгаа. Яг эргэлтийн мөчд нөлөөсөн ч гэдэм үү одоо ингээд тийм нөлөөсөн үйл явдал юм эсвэл хинэгний хэлсэн үг мөг тийм байдгүй яг амьдралд чинь шууд ингээд яг тэрэлтэн цэг болгосон гэх юм. Үгүй тийм бол миний хувьд бол байхгүй. Зүгээр инспирэшн төр зүр инспирэшнуд байдаг. Гэхдээ тэр нь одоо насан туршид нь авж явах төлхүүр юм ч юм уу уран зориг нь болох нь гэх тийм бол байхгүй. Тэр хүүхд байхаас бол би надд бол нэг юм мэдрэгдэв. Тэрний юу гэхээр нэг тийм нэг эргчлөөний юм мэдрэмж гэх юм уу да. Тэгээ хэний ч дур амьдрахыг хүсэв яг үүнд бол. Тэгээд би ч өөрөө хүүхдээ эргээд хүүхдээ хаа ярих хэрэгтэй мэнэ. Хүүхдээ байх тийм нэлээд хөдөлгөөнтэй сахлаггүй. Тэгээд бас нэлээд одоо юу гэдэг одоо проблем үүсгэж байна. Тэрнээсээ бол их ганцаарддаг. Дээрээс нь агүйх өөддөг нэр сумын төвд амьдртай. Ямар ч галерей байхгүй, ямар ч кино театр байхгүй, ямар ч тог цахилгаан байхгүй. Тэгээд тийм одоо хөдөлгөөнтэй энергитэй хүүхдээ гэдэг юугаар байна. Дөөр ирэхгүй баахан ном уншдаг зураг зурдаг л байсан юм билээ. Тэгээ зураг гэхдээ нөгөө амьдраад үцсэн зурганд их хайртай зураг өөрт нь сэтгэл зүйн аягүй тийм юм гэдэг юмч эмчилгээ болж исэн тэр нь аягүй тийм өөрийг нь тайвшруулдаг байсан учраас эртнээс хайч чадаагүй л. Тэрнээс нөгөө одоо гэдэг авиастадаа ингээд мундаг одоо байгалыг сөсгсөн Genius авиастадаа зураач болсон юм гэж би ярих дурггүй. Хамгийн өндөр үн хөрсөн бүтээлийн
бүтээл юу вэ? Одоо нэр нь юу вэ? Яа их юм яаж үндүрсэн гэх юм уу те? Ямар үндүрсэн ч гэдэм. Одоо реселлерс биш, яг зөвхөн өөрөөс гэх юм уу те? Реселлерс цаашаа зарахдаг бол хэдийн цаа чи мэдэхгүй юм чинь те. Нэг сар мэдэхгүй, зүгээр над дуулцсанаар яг уу аукшн худалдаа цуулсан байгууллагаа 30-30 яваа над 30 30% нэгэд нэг 50 сая доллар өгчсэн. Тэр л баг. Тэр зургийнх нь нэр нь бүтэл нэр нь. Хаадын хаа. Тэгээ 50-ны аукшнд оролцсон. За амьдралдаа гарч хамгийн том шийдвэр юу вэ? Ер нь. Бас нэг өмнөх ярилцлагуудаас ч бас уншижсэн багхгүй юу? Одоо зураач болохын тулд заавалчгүй сургуульд төгсөх албагүй. Тэ ингээд таашлагдчихдаг. Тэ ингээд одооны яг за яг өөр чин замлаар одоо ингээд бас явах гэсэн залуучууд бас нэлээд байж байгаа шүү дээ. Тэр залууч тандаа жив яг юу хэлэх вэ? Ер нь бол нөгөө би жоохон тийм анти академик школын эсрэг байдаг хүн л дээ. Аа тэгэхээр нэг доорт би зүгээр яг одоо өмнө одоо миний том инспирэшн гэж хардаг хүмүүс бол ихэнх нь эрдөөсөө сургууль сураагүй хүмүүс байдаг. Боловсрал нэмгэн гэх юм уу орчин уран зургийн боловсрал нэмгэн мөртлөө дэлхийн одоо юу гэдэг хамгийн алдартай зураач нар болсон хүмүүс байдаг. Тэгэхээр одоо жишээлх юм бол Francis Bacon-ийг бол үнэхээр одоо юу гэдэг шүтдэг Англи алдартай зураач. Тэр хүн бол зүгээр нэг тийм коллеж төгссөн юм байна. Үндгийн тийм доктор боловсралтай биш. Ван Гогийг, Винсент Ван Гогийг хар те. Тэгээд Америкийн нэр том том одоо уран бүтээлч нар бол ихэнх нь бол нэг коллеж төгссөн. Зарим нь сургуулаа хайцсан. Тэр нөхдөл баа. Тэгжиж эдгэр юу гэдэг хайрцагнаас ингэж гарсан харагдаад байдаг юм байна. Тэр юу гэдэг яг төслөг урлаг гэдэг маань яг юу нэг уран зураг гэдэг бол хоёр зүйлээс бүтдэг харагдаад байдаг. Нэгтэн агуулга нөгөөх нь технологи байхгүй. Тэр академик школууд болохоор их хэвчлэн технологи дээр айгүй их анхаардаг юм шиг санагддаг. Тийм учраас техник нэг тавиад ирэхлээр нөгөө хуу хөний онцлог уу хуу хөний фэшн тэр их мэдлэг мэдээлэл туршлага дээр ингээд дарагддаг юм шиг харагддаг. Тэр их сүрж гарна гэдэг маань өөрөө ирэх эхлээ хувьсгал болдог. Тэгэхээр тэрийг сүрж гардаг нь маш цөөхөн байдаг. Тэнгууд одоо юу гэдэг дэлхий дээр нэг л рэп юм байгаа шүү дээ. Рэпний школ гэх бүхэл бүтэн нэг хүний зургийн стилээр школ бий болсон байгаа. Актив бий болсон байгаа. Тэгтэл дэлхийд дээр 1000 рэпэн байгаад хэрэггүй байхгүй. Тусад нь бүгд ялгаж харахгүй шүү дээ. Ганцхан ихний рэпнийг л тэр дараагийн 1000 рэпэн бол сурчлах байхгүй. Шулуу хэлэхэд. Тэгвэл одоо ган хоёр бол ган хоёроо л за яасан юм бол за яасан хнараа л. Тийм учраас яасан школ бий болохгүй юм тий. Болохгүй. Би энэ ч бас би ойтон байх гэсэн. Ойт. Би зураг зурахыг хүн заах. Хүсдэггүй байхгүй яг маа подкаст болохоор ментор гэдэг ингээд тодорхой хэмжээнд ингээд амжилт гаргацсан хүмүүс ингээд бид урьж оролцуулдээ. Тэгээ яг ихний нөгөө си즌 болохоор айц ба шийдвэр гэдэг си즌 байхгүй. Хамгийн одоо тийм хэцүү шийдвэр яг ямар шийдвэр гаргаж ирсэн. Тэр нь яг юу нөлөөлж ирсэн? Ямар айцтай тулгарч ирсэн? Яг одоо шийдвэр гэж дандаа л нэг Ер нь бол яг уран бүтээл хийх гэдэг нь өөрөө бас байнгын айц гэдэг л та. Тэр хамгийн том айц юу гэхээр нөгөө өөрийнхөө нөгөө ахуйн зовлонгоо үгүйсэх гэдэг хэрэг. Одоо гид сүлсгэлэн одоо уйд хоолгүй хүүхдүүд чинь одоо сүүний мөнгөгүй байсан ч гэсэн гоё юм хийнэ гэдэг мөрөөдөл үзэл санаагаа хаяхгүй явах нь өөрө риск байхгүй. Тэр тэгжиж уран бүтээлч болно. Тэрнээс биш. Одоо comfort zone гэдэг чинь нэг material comfort zone биш байхгүй. Юу гэхээр чамайг айлахгүй байгаа бүтээлийг чи хийгээд хэрэггүй. Айх айж байгаа зүйл рүү гал явах хэрэгтэй. Тэр нэг уран бүтээлч амьд бол тэрчгэр риск. Бүтээл болгон өөрө риск. Тэрнээс би юу гэдэг өөр амьдрал дээр хүн дээр одоо гарч одоо яг ч юм уу барахгүй нөхрөөгөө ч цогчий гэдэг амьд үлдэх нь үгүй гэж риск хийгээд хэрэггүй байхгүй. Хурдны машин тавхад риск хийгээд хэрэггүй. Мөрөөдөд тоглож риск хийгээд хэрэггүй, эсвэл компани байгуулж риск хийгээд хэрэггүй. Бүх энэ рискүүд энэ уран бүтээл дээр очиж. Уран бүтээл бол хамгийн том рисктэй гэмбл байхгүй. Хожих уу, хожигдох уу? Яг хутганы ирэн дээр цогсож байгаа юм шиг тийм одоо зүрх чинь жичгэрж байгаа тийм тохиолдол дээр өөрөө байж их юм бол яг бүтээл рүү явж гин гэсэн үг. Хэрвээ тийм биш бол бүтээл биш. Одоо бүтээл шидэв үг яг тийм бид бол хуралч хийж байгаа. Гэхдээ нөгөө яа гэвэл бид хүн чинь төгс биш учраас айгүй их айц байгаа. Айгүй. Зарим айгүй хүн гарч штэ ирнэ үү тийм ингээд зүгөөд ингээд за зүгдэлсэн ч гэдэм юм уу яасан ч гэдэг. Тэгэл
хөнхөн гарч ирнэ үү зарим нэг нь. Тэг нэг яг нэг яг зарим бүтээл бол одоо жишээлбэл эрүүл хүүх эрүүл эмэгтэй гэс хүүхэд бол нэгт гэж ээж байгаа зоохгүй төрдөг байхгүй. Тэгээд ив эрүүл хүүхэд гар. Тэр хүүхдээ уун бүтээлч нь өөрөө оюун санааны үед өөрөө эрүүл. Тэгээд маш их бэлтгэсэн байх юм бол маш их ажилласан байх юм бол бүтээл бол өөрийг нь тэгж их зовоод байгаа. Яг зорилгынхаа замналт бол ингээд янз янзын юунд гарч ирэн тий. Тэр хоо одоо энэ айц яаж тавж гарах вэ? Зоргил хэрэгтэй. Зоргтой л. Өөртөө ер нь бол яг уу энэ одоо чинь зарим бүтээл зарим хүнийг авиух зоож гарддаг гэдэг штеп. Тэр нь юу гэсэн үг гэхээр уран бүтээлчтэй шээх байхгүй. Бүтээлтэй байхгүй. Яг л тэр санаа гэдэг бол агуу санаа байна. Тэгэл тэр санаа уран бүтээлчийг өөрөөгээ сорж байгаа байхгүй. Тэг учраас тэр сорилтыг уран бүтээлч өөрөө давж гарах юм бол бүтээл дуусчих. Тэр энэ үгд уран бүтээлч бүтээлч хоёрыг харилцсан тийм нэг нэгнийгаа сорьсон тэр одоо юу гэдэг амьд харилцаанд аль вэ зүйлийг төгс болгохгүй л гэсэн байхгүй. Эггүй л хуурчлахгүй байхгүй. Нөгөө хуурчлахгүй. Тэр агуу санааны үн миний үдсэн мэдлэг, миний үдсэн боловсрол, миний үдсэн туршлага бүгд хүчин мөксөж байгаа гэсэн үг. За яг хөө миний хувьд бол яг амьдрал яг одоо turning point хуу яг эргэх цэг болж 2-3 мөч хэдэлтэ. Нэг нь болохоор одоо бизнес эрхлэх болсон цаг ч гэдэм нь те. А нөгөөт нь за ингээд ус төрлөө орхосон тэр цаг мөч гэх юм. Яг хөө би яг энэ шийдвэрт холбоотой хоёр асуулт асуух гэдэг. Нэг нь болохоор шийдвэр бол дандаа нэг риск үүдэг. За мэдээж үр дүн бол дандаа сайхан үр дүн тооцоолж шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр амьдралтай холбоотой том яг эргэх цэг яг юу нэр байсан яагаад зураач болохоор шийдсэн ч гэдэг нь. За дээрэс нь уран бүтээлтэй холбоотой дахиад бас нэг риск бүү шийдвэрт холбоотой бас нэг хоёр юм нэг хоёр өөр юм байгаад байгаа ч тийм. Энэ хоёр төр нь яаж хэрхэн яаж шийдвэр гаргадаг вэ? За тэгээд тэрнээс гарах эрсдлийг эсвэл одоо тэр айцыг хэрхэн яаж давдаг вэ гэдэг эн дээр нэг хариулт авчих бас залуучд эрэхтэй юм бол гэж бодож байна л да. Айгүй хэцүү нөгөө яг ингээ харахалаар би нөгөө юу гэдэг нь нэг дуурт би өөрөө өгшөж уралсан хөрлөнг гэж юм шиг. Үгүй тэр юм уу. Хоёр дахь би бас нөгөө бас өөрөө нөгөө бизнес хийж байгааг. Одоо өөр чи ариун амьдралын туршлага байгаа. Одоо хүмүүстэй ажиллаад үдцсэн тийм ээ. Явшин шидий одоо юу гэдэг унаж босож ингээч үдцэн. Тэгээ шийдвэр гаргачихсан. Тэгэл миний оор ингээ харахаар миний амьдралдаа хийж ирсэн бүх юм болохоор уран зургаас өөр юм байхгүй байгаа тоххой. Тэгэхээр би яагаад зураач болсон юм бэ гэдгээ л ярих хэрэгтэй юм шиг байна. Яг зураач болохоос өмнө би нэг хүүхдтэй байхдаа лам болох гэж үзсэн. Тэр яг ламаас яагаад тэгээд чадаагүй байхгүй. Тэрний юу гэхээр юу л таа нэг амар уутгартай байсан. Айгу төвчээргүй. Тэгээд мэдхгүй ингээ номоо уншаад хитэн цаг ингээ замлаа суух чинь нэг 14 настай өгчтэй. Тэгээд амар төвхтэй санагдаа. Тэгээд зүгээр айгүй мөрөлдөлтэй байсан чинь өөртөө миний мөрөлдөл 2 жил болол. Оо одоо унтрахгүй юу? Би юу ч чадахгүй юм байна. Тэгвэл би юу чадахгүй гэсэн дуртай юм чинь байна. Тийм, тий дуртай юм шиг байгаа байхгүй. Тэгээд би юу чадахгүй гэсэн чинь өртөөсөө л зураач бол. Зураг зурдаг байсан чинь. Би ер нь зургандаа дуртай. Зураг зурхаа айгүй их сансан юм шиг байна. Тэгээд би чинь зураач болох гээд хот руу ирээд тухайн төрслөг урлын дунд сургалт автогаар конкурс өгсөн чинь барахгүй байхгүй. Би ч 3 удаад, 2 удаад жил 2 жил дараалж унаад 3 дахьа ингээд өгчиж аригж орчихсон шүү дээ. Тэгээ тэр үеийн төрслөг урлын дэд сургууль бол одооны төрслөг урлын дэд сургууль хавьгүй нэр хүндтэй төрслөгт орно гэдэг бол шүү дээ. Жинхэнэ юу гэдэг нь чанга байсан. Чанга байсан. Одоо миний намайг анх тэнцэтгэдэг жил чинь нэг ангид ертөсөө 7 хүүхэд авдаг. Тэр 7 хүүхдийн төлөө 50-аад хүүхд төрсөлжсэн. Тэгэд бүх аймагуудаас ирнэ. Тэгэд мундаг мундаг зураач нарын хүүхдүүд ирнэ. Дарга нарын хүүхдүүд ирнэ. Амаргүй өссөн тийм. Одоо уран бүтээлтэй холбоотой яг одоо ингээд за Стив Джобс гэдэг Apple-ыг үүсгэн байгуулсан. За одоо тайлгач болсон байдаг тийм. Тийм. Анх бол нэг AirPod гарахдаа за тухай дэлхийд рүүсээ байгаагүй юм гаргаж ирэл. Тэгэл сэтгүүлчд наач яаж амжилттай төрөх юм наач хүн мэдэхгүй шүү дээ. Харин мэдэхгүй болохоор одоо байхгүй болохоор би энэ хийж байгаа юм гэдэг. Тэгээд тэр бол бас л том шийдвэр шүү дээ. Амжилттай төрөхгүй бол компани тухайн үед бол дампуурлын л ирмэг дээр байсан. Тэ? Тэгэхээр одоо уран бүтээлтэй холбоотой ямар нэгэн шийдвэрүүд хэрхэн яаж гардыг эрслээ эсвэл айцсан хэрхэн яаж давдаг вэ? Уран бүтээл
дээр болохоор би дөрөв хэлсэн хоёр юм байна. Нэгдүгээрт бол нөгөө санаа маш чухал. Санаа. Санаа гэвэл энэ агуулга байхгүй. Яг юу илэрхийлэх гээд байгаа, юу нийтлөө яах гэж хийж байгаа гэдэг асуултанд хариулна гэсэн хэрэг. Тэр асуултанд хариулханд бол баг философи ярина гэсэн. А хоёр дахь нь болохоор нөгөө яаж хийсэн гэдэг. Тэр нь бол технологийн асуудал болж байгаа. Тэгээд эргээд нөгөө Стив Джобс ч өөрөө болохоор тийм саваагүй юм байсан. Сониучхан. Тэр нөгөө бурхан болгонд нэг тийм бүх хүнийг уран бүтээлч болгосон гэдэг байхгүй. Тэрний үг гэхэлэр хүн болгонд нэг сониучхан зан өгсөн гэдэг. Тэр сониучхан зан чи өөрөө бүтээл хийх үндэс болдог. Ирэл хайгуул гэдэг юм юм саваагууд сонирхдаг. Тэр Стив Джобсийн нэг түүхэн сэжсэн чи өөрөө тийм уран зургийн бас сонирхолтой хүн байсан юм лээ. Тэгээд тухайн үед тэр 60-аад оны үед болохоор Марк Ротко гэдэг зураачийн зураг тренд болчихсон. Тэр нь болохоор бүхэл бүтэн явж ирж ирсэн юм гэдэг уламжлал уран зургийн хэсэг тийм маш сонио абстракт зургийг санал болгосон гэдэг хүн төрөлхт нь тэр нь юу гэдэг зураг гэдэг бол маш олон юм илэрхийлэл ийм шейп ч юм уу одоо хөдөлгөөн ч юм уу фигюр зурах албагүй нэг дан өнгө өөрөө хүнд асар баялаг одоо мэдрэмжүүдийг өгч болно. Тэгээд ийм дөрвөлжилсэн өнгө зураггүй өрөөсөө тийм цул өнгөнүүд дээр бүтсэн зургууд хийчихсэн. Зурж ирсэн удаа эндээс хамгийн алдартай зургууд нь тэр white balance үе одоо тэр white balance гэдэг нэртэй зураг дээр нь одоо Нью-Йоркийн акшн худалдан дээр 130 40 сая доллар хөрчсөн байдаг. Одоо ч ер нь Mark Rothko Foundation гэдээ байж байгаа. Тэгээд тэр зураг бол нөгөө имийг минимал болох, ухаалаг болох, авсаархан болох тэр нүсэр компьютерийг одоо юу гэдэг нь бүр ингээд хатга жижигхэн болох idea санаага авсан гэдэг. Тийм бид уншижсэн л та. Тэр юу гэдэг нөгөө бас энэ ялангуяа технологийн салбар юм уу? Бизнесмэнүүд чинь өөрсдөө бас аль хэвлэр юу гэдэг бүтээлч үжиж юм нь явна шүү дээ. Тэгэхээр бүтээлч байханд бол олон тийм санаан дээр ажиллахынд бол уран бүтээлч нартай. Уран бүтээлч нарыг их дагдаг. Уран бүтээлч нар уран бүтээл гэж сонирхдаг. Уран зураг сонирхдаг. Тэгээ шинэ технологиуд гэдэг нь өөрөө бас урлагтай их холбоотой байдаг. Урлаг нь өөрөө бас айгүй том юу тийм нийгэмд хамгийн түрүүнд хувьсгалууд янз янзын хувьсгалууд бий болдог л гэдэг. Тэгэхээр хувьсгалын хамгийн анхны санаанууд хаана үүсдэг вэ? Уран бүтээл дээр гарч ирж байдаг. Хөгжмөн дээр, дуун дээр тэгээ юу гэдэг. Тийм болохоор юу гэдэг. Тэр чинь нөгөө хамгийн их хэлбэрт баригдахгүй хамгийн шударга мөн чанараараа эргчлөөг одоо юу гэдэг. Эргэлхийлдэг эргчлөөнд амьдэрч их ёстой хүмүүс байгаа байхгүй. Тийм болохоор тэднэр л хэв маягийг ивддэг байх. Тэр тэдний инспирэшн болохоор нөгөөд бол айгүй тийм хүчтэй төгдөг гэсэн. Одоо Монгол зураачдаас, Монгол уран бүтээлчдээс ер нь хідэн ингээд гадагшаа, гадаа зах зээл рүү ингээд илүү фокустай ажилт үү. Яг бүх зураачд, уран бүтээлчд ингээд бүтээлээ гадагшаа гаруул бас гоё тий, уг нь чадчих үл сайхан байна. Тэгээ энэ тал дээр жишээлбэл одоо яг хитэн гэж ажиллаж чаддیں۔ Яг тэр тал дээр үх зөвлөгөө ер нь юу вэ? Ингээ одоо нэг Монголын нийгэм ингээ харахад 2-3 янз тувааж болоод байгаа. Нэг нь Монгол, мэдээж нэг нь Монголтой хүмүүс ч байгаа, амьдарч байгаа хүмүүс. Нөгөөх нь болохоор дэлхийн монголчууд болж байгаа. Тэгээ дэлхийн монголчууд дотроо дэлхийн нөгөө орчин үеийн монголчууд байгаа. Тэр нь одоо Америкт нэг 30 мянган хүн ч юм уу тийм ээ. Солонгос нэг 20 мянган хүн ч юм уу. Ингээд нэг дэлхийгээр гарсан нэг 100-аас 200 мянган хүн баг. Энэ чинь бас Монголын төлөөлөл явж байгаа. Энэ дотор бас зураг зурдаг авиастад зураач хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр тэнд дотроос одоо юу гэдэг миний харж байгаа бол Германд нэлийн хэдэн залуучууд байх шиг байгаа. Одоо тэр манай тэр отхоо гэдэг байж байгаа. За бас нэг 2-3 залуу байх шиг байна. За Америкт байх шиг байна. Тэгээд би бол баг Германных нарыг илүү байна гэж хараад байгаа. За Япон бас байна. Гэхдээ дизайн хэлбэрээр илүү явж байна. Илүү чөлөө дуран бүтээлч гэсэн үг. Дизайн талбар руугаа, фэшн талбар руугаа. Тий, фэшн талбар руугаа хамааралтай компани төртэй хамааралтай тиймэрхүү байна л та. За одоо ингээд ихэнх зөв нэлээд олон зөвч юм бол уламжлал бас тийм соёл моёлыг харуулсан маруулсан дүр мөгийг яваад байдаг шүү дээ. Одоо яг ингээд нэг уран бүтээл гаргахад зарцуулдаг цаг юу? Одоо шил нэг тэрнтэй бол бот түүх судалдаг ч байт юм уу те. За эсвэл бас тусламж ном уншдаг ч байт юм уу. Ер нь ямар ингээд процесс дамжиж уран бүтээл гард. Судалгаа, судалгааны зарцуулдаг цаг те. За тэгээд уран бүтээл гаргадаг цаг.
Ер нь яг миний бүтээлүүд бол их үеийн бүтээлүүд бол нэлээд уламжлалт тал руу гашиг. Одоо фолк сүртэй гэх юм да. Одоо жишээлх юм бол баг нэг хүн амтлагийн дуу шиг гэх юм баг л. Тэр нэг хөөм юм уу мэд. Тэр хэшлээ нэг үйлдвэрлэгчлэн шиг баахан зургийг чинь ингээд нэг юу вэ бодолт модолхын дэр нэг хийчихэл зараад байдаг шүү дээ. Тэний учраа олж чадсан уу? Чадаагүй. Өмнө бол ингээд нэг оюуны өмчөө. Тий одоо наа чаддаг бол одоо нэгэн баян хүмүүсийн нэг болцсон байгаа хэрэг тий. Төрүүний яриануудыг хаяад одоо нөгөө өөртөө чи ярих юмгүй бол Монголд ягаад урлаг хөгжихгүй байгаа юм бэ гэдэг дээр л би ярмаар байгаа байхгүй. Тэр жишээлх юм бол урлагийн хүмүүс бол бид нар бол нөгөө за яг та нар бизнес гэж харъя. Бизнес гэж харах юм бол ямар бизнес вэ гэвэл энэ контент юм бизнес байхгүй. Контент үйлдвэрлэгч нар байхгүй. Тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ контент гэдэг чинь өөрө юусе аливаа бараа бүтээгдэхүүн аливаа юу гэдэг нь бүтээлийн хамгийн одоо юу гэдэг нь мөн чанар буюу сүнс нь гэдэг байхгүй. Тэгэхээр бид нар контент бүтээж байгаа хүмүүсээ хамгаалахгүй бол энэ хүмүүс дахиад контент хийх хүч, энерги, хүчэл байхгүй болчтой юм. Шин одоо манай Улаанбаатарын үүсгэд дуу тэр өөр монголчууд яатсан байх ч тийм ээ. Бараг өөртөө зохиосон юм шиг болоод дуулж байна. За харангийн одоо юу гэдэг нь санандаа болохоор хятад хүн зохиосон ингээд дуулавч байгаа. Тэр бид нэг оюуны өмчө олон улсын юм хамгаалалтанд хүчтэй ингээд өөртөө хамгаалах чадваргүй байгаа бохон Монгол улс. Тийм учраас одоо жишээлх юм бол нэг юм ядарсан зураач мань мэдхэхэд л зөвхөн ингээд хятадын юу нөгөө Google айтик сайтар ингээд хайхад 400 өөр доменоос зарж байгаа хөө миний юм их. Тэгээд тэрнээс болоод би сүүлийн 4 жил юу гэдэг интернет дээр юма тавих болж байгаа. Шинэ контентууд бүгдийг нууж байгаа. А тэгэхээр л улаад алчтэн тий. Тэгэл гараа л алга болчихо. Тэгээд тэн чинь үйлдвэрлэл явуучиж байгаа. Зөвөр нэг оюутан одоо юм сурах гад ингээд хуулахул даваа эн чинь ойлгомжтой зүйл бид бүгд нэгнээс ингээд сурдаг. Гэтэл энэ чинь нэг үйлдвэрлэлийн аргаар хийвлээл бүх бараа бүтээгдэхүүн болгоод эргээ монголчуудын зараад эхлэрч юм. Айгу харамсалтай зүйл баг. Нэг тэгэхээр тэрийг яах гэж оролцсон юм ер нь зогсоох гэж. Гэхдээ яа барахгүй байхгүй. Одоо жишээлх юм бол наадах чинь нэгдүгээр энэ миний ажил шүүх. Би ч бүтээл хийж идэл ингээд нэг хэрүүлэг яваад байх чинь нөгөө амьдрал богнох нь шүү дээ. Айгуух цаг яваа, энерги яваа. Гэтэл шинэ юм хийх юмэр үүдэг. Өчнөө план бидэг. Гэтэл миний өмнөөс явах хүн байхгүй болчиход байгаа байхгүй. Хуулийн компани үүсгэх хэрэгтэй. Байх хэрэгтэй. Дээрээс нь Монгол болохоор оюуны өмчийн хувьд олон улс заргалдах чадвар маш муутай юм байна. Чадахгүй байгаа. Монгол дотроо бол бүжгнүүлчихэж байгаа. Оюуны өмчийн хувьтай. Тэгвэл адгийн анцх нь ингээд бүрээд ирэхүү одоо ингээд юу гэдэг өөр Монголгээ явахлаар бидний хинч тоохгүй. Өмнөөс чинь баг одоо юу яриад та тоох. Тэгээд хүч мөксчдөг байхгүй. Яг хүн яг асуулаа. Монгол ч гэсэн ялгаа байхгүй одоо зай сайхны бүтээл энийг хүн дуурайгаа сураад байвал чи оюуны өмч тандна тий. Тийм үү? Тийм. Гомд гаргана. Тийм. Аа тэгэхээр Монгол улс гэхээс илүү заяа сайхан өөр бас хандах ёстой байхгүй. Одоо тэр хуулийн чам төлөөлж ажиллах хуулийн компани хандах ёстой, гомд гарах ёстой. Тийм. Би яг одоо ингээд би бол өөрөөгөө бодоход бол би энийг бол хиймээргүй. Гэхдээ би нөгөө дараачийн зураач нар чи хийх ёстой л да. Би тэгээ яг одоо би бол хийсэн. Бусдыг бодоод би муу нэртэй болсон ч хамаагүй оюуны өмчөд юм очиж бүртгүүлсэн. Ингээд гомдол мэдүүлсэн. Тэгээд яг олон улсын юм дээр болохоор манай үнэхээр барахгүй байгаа хэрэг. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр одоо бид нарт яг ярих юм бол Чингис хаан хүртэл манай Монголын үндэсний контент байхгүй. Тэр бид нар юу гэдэг юм байж болох энэ үндэстэнд байгаа бүх контентоо алдаа дуусчих байгаа хэрэг. Мориор бол үндэсний контент. Уртэндөө үндэсний контент. Бүгдийн ЮНЕСКО давчиг хятад бүртгүүлчихвэл яах вэ? Чингис хаан хүртэл манай ингээд бүртгүүлчихвэл бүртгүүлсэн л явж байгаа шүү дээ. Гэхдээ сайч бас юу бас л да. Архны хямлтын гол гэж орж ирсэн. Тэгээ тэн дээр одоо манай хаатын хаан одоо нөгөө нэрийг зургийг за төрийн янз янз нөгөө соён моём гэдэг архин дээр ингээд хэрэглэхийг хориглоё гэсэн тийм санаат гол орж ирсэн байхгүй. Тэгээ тэн дээр бас би юу гэж ирсэн бэ? За окей давай. Монголд хоригчвал өр Монголд Оросын Бурятад туваад яг анх шингэл Чингис хаан нартай архин гараал өгөөдөө хуйлаа гэж юу гэдэг нь тийм. Манайд бол одоо Монголд биш үү? Жишээлх юм бол олон Пикасанууд төрж байна. Мундаг авьяастай хүмүүс байна тийм. Олон Моцартууд төрж байна. Одоо тэд нар нэг магадгүй 4-5 настай за өсрөө 5 дугаар анги хүртэл нэг хүсэл мөрөөдөлтөд явж байгаа бууж гэж байгаа байхгүй. Ирээдүй харагдахгүй байгаа байхгүй тэр хөлтөө. Уралгаар явуулга. Би яа бас заяа сайхныг яг өнөдр бас өрсөн шалтгаануудын нэг юу гэхээр заяа сайхныг яг өөр өөрөөр бүтээгээд
ямар нэгэн дэмжлэхгүйгээр одоо ингээд олон улсын зах зээлд ингээд өөр хүн бүтээлээ гаргаад ингээд амжилттай явчих зураач тань тийм. Тэгэхээр дараагийн одоо залуучуудад одоо наа 4-5 настай Пикассо дараагийн Моцартнууд одоо яг олон улсын зах зээлд амжилттай явахын тулд яг юу зөвлөмөр юм? Юу үзүүлэх вэ гэхээсээ зөвлөмөр вэ? Зөвлөмөр нь гэвэл хоёр зүйлийг л хийх хэрэгтэй. Монгол улс. Одоо жишээлбэл Монгол улс юм уу? Монгол улс. Тэг. Яагад вэ энэ бол нөгөө зая сайхны хувийн хэрэг биш байхгүй. А энэ олон авиаслык хүмүүсийг энэ олон авиастай одоо мундаг урлагийн бүтээгчнүүдийг нэгдүгээр хамгаалах хэрэгтэй. Тэр хамгаалтны үүдлээр тэр хувийн нэг нь оюуны өмчийг нь хамгаалах хэрэгтэй. Тэр нь зөвхөн Монголд биш олон улсын хэмжээнд хамгаалах хэрэгцүү үүтэй улс болох хэрэгтэй. Энэний төлөө нөгөө төр засаг барьж байгаа хүмүүс соёлын яам, соёлын бодлого гэдэг нь зөвхөн соёлын яамны бодлого. Соёлын яам бол ийлэрхэн сангийн яамныч бодлого, гадаад хэлний яамныч бодлого, боловсролын яамныч бодлого хэвээр тэгжиж энэ бүгд чинь станд ап болно л доо. Нэгдүгээр тэгж том багцаар нь харах хэвээр. Хоёрдугаар гэх юм бол бид соёл урлагаа дэмжих хэвээр. Манайд хангалттай зах зээл байхгүй нь болохоор сул тал болчихдог. Жишээлбэл 90 оноос өмнө бол Монголын төрслөг урлаг бол хятадын үүнд явчихсан байхгүй. Хятадаас бид нар хятадаас төрүүлж сонгодог реализмыг авцсан. Бид нар хятадаас илүү социалист реализм хийждэг гэсэн. Тэгээд хятадаас төрүүлж бид нар баг юу бас contemporary art, modern art юу гэдэг нь абстрактч болж исэн. Гэтэл одоо яасан юм гэхэл бид нар хятадын дараа харсан. Бүрэн баг төрслөг урлаг баг мөхлийнхээ үе рүү явж байгаа. Яасан бэ гэхэл ямар ч дэмжлэг байхгүй байна. Санхүүгийн дэмжлэг байхгүй. Зах зээл байхгүй, цөөх үлээ. Маш цөөхөн боломжтой ихэнх нь яд. Тэгээ тэр хүмүүс урлагийг ойлгохын юм ойлгох мантай өөр өмнөх амьдралаа л бодчих тээ. Тэр нь буруу ч. Тэр би юу хэлж байгаа юм гэхээр одоо урлаг хөгжсөн том хотуудад бол хамгийн том бодлогод юу гэдэг вэ гэхээр урлагийн донороодыг гаргаж ирсэн гэдэг. Нэгдсэн хатууд. Тий. Тэдэр нь болохоор одоо метрополитен мьюзик одоо юу гэдэг нь суурин дээр нь босгож ирсэн. Хандлуулагч нар бол том том сангууд үүсгэв. Жишээлх юм бол хамгийн нэг том жишээ нь бол Билл Гейтсийн сан байхгүй. Билл Гейтс бол гэр бүлийн сангаас гадна өөрө шинжлэх ухааны нээлт урлаг хоёр төр тулгуурлаж ажилладаг, дэмждэг бүр өөр гэр бүлийн сантай байх жишээтэй. Тэр сан дэмжихээс гадна үзэл санаа нэгт байхаас гадна бас дэмжснийхээ хэрээр юу гэдэг юм төрөөсө талархал хүлээж идэг. Татвараас татврын бодлогоос чөлөөлөгч идэг. Тэгээ ийм юу гэдэг системүүдийг оруулж ирэхгүй л нөгөө контент бүтээдэг урлагийн хүмүүс чинь 5 дугаар ангиасаа эхлээд гэв ап болох байхгүй. Би зураг зурснараа энэ ах шиг ядуулах. Хинч нэг хүлэн зөвшөөрөх. Гэхдээ тийч аа. Тэмний оронд бид нар барилтуул баг айтаахан амьдрах юм. Эсвэл яа тийм цохолын дуучин болвол арай дээр амьдрах юм. Юмны хүмүүс ойлгох хинх масаар хүлэн зөвшөөрөх. Эсвэл одоо лам болсон дээр ном уншаа суучвал яа ч хоолт байх. Яг үүндээ тийм байхгүй. За гадаа зах зээл гарахад за Монгол за мэдээж улс юм бас дэмждэгийн асуудлуудыг бид яг соёлын өвлмөл гэдээ бас яриад авчихсан. Тэн дээр нас сандууд чинь бас авъя. А ер нь яг гадаа зах зээл дээр гарахын тулд тулгардаг ер нь том асуудал нь үү? Ямар чаленж үү? Ямар сорилт үү? Ерөөс нь яг нэг дугаарт бол нэг уран бүтээл чинь өөрийн бүтээл маань өөрөө юу гэдэг нь гадны сонирхол гэхээс илүү чанартай байх хэрэгтэй л да. Гэхдээ энэ чинь Монголдоо зөвхөн ингэ байсаар хагаад чанартай зураг гаргаад тэгээд явсаар гал дууссан зөндөл хүмүүс байгаа шүү дээ. Маш олон сорилтууд байна. За яг хуучныхын талаас хаана уран бүтээлч нар нэг дуурт өөрийгөө төлөөлөх боломжгүй байдаг. Тийм учраас уран бүтээлч нарыг төлөөлөх үйлч мэрэгжлийн баг хамтлан бол Монголд бол хараахан ингэ төлөвшөж бий болохгүй яваад байгаа байхгүй. Одоо Мерсер галеринууд ч юм уу, Мерсер куратор гадаа зах зээл рүү гаргах одоо дэмжлэг байх. Мерсер одоо ингэ судлаач нар эдгээр ингээд гарч ирсэн болооч ингээд өвчтэй биш. Тэр нь тэднийг бас хинж дэмждэггүй. Эдгээрийг бас хинж баялаг гэж харахгүй байгаа нь бас харамсалтай байна. За тэгээд дээрээс нөгөө донороодын асуудал, санхүүгийн асуудлуудын шийддэг, өөрийнхөө төлбөр тооцоо олон маш олон зардлууд гардаг. Эдгээрийг нь шийддэг хүмүүс байх хэрэгтэй. Тэгэхээр юу гэдэг нь манайд болохоор урлаг гэдэг чинь ганцхан зураг зурдаг юм биш үү? Тэний цаана маш олон юм бас баг хамт олон явж ирдэг, бичдэг, судалдаг, сурчилдаг, танилцуулдаг. Промошн хийдэг, маркетинг хийдэг ийм нүд байж ижил гарч байгаа. Чинь яг одоо хүн амтлагийг байдлах юм баггүй. Хүүг бол хүүд нь айгүй азтай уучраас магадгүй. Айгүй сайн спонсоруудтай ч юм уу магадгүй промошн гэдэг байж гараад ирж байгаа байхгүй. Талтуур гэж харалтай. Гэхдээ одоо тэгээд энэ нь бол яг юу юм бэ шүү дээ. Эхний нөгөө 6 жил хямдхан зург өгсөн газар бол
бас яг сурчлага талтай бас нэгэн том үүрэг гүйцэтгэсэн гэж ойлгож болох юм байна тий. Дээр нь яг зөв хувийн үед надад айгүй том хичээл болсон байхгүй. Тэг ямар нэгэн айлаар гадаадын агентлагтай галерейд ажиллах ёстой гэсэн үг шүү дээ. Зүйл тул тий. Тий, ажиллаад үзэхсээ алдах, алдаад үзэх хэрэгтэй. Ойлхор open minded байх хэрэгтэй. Би бол яг хуу нэгэн юм төлсөн өөрөө хувийн хувьд маш их юм төлж ийж би бас өнөөдөр бас эдий зайтай явж байгаа. За Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан болцсон мэл болов уу? Үгүй үгүй. Энэ Монгол Улсынхаа засгийнхан тийм шагнал манглалыг бас нэг цаах байна тийм. Тэгэхээр яг л яг энэ социалист нийгмийн ийм соёл үлдсэн байхгүй Монголд. Яг тэгэхээр энэ дутуу орон зай буюу дутуу орон зайг нөхдөг байхгүй сэтгэл зүйн хөвд. А энэ бол одоо юу гэдэг нь манай аав ээж хэрэгтэй болохоос над хэрэггүй байхгүй. Яг тэгвэл намайг чөлөө цах зал шагнажгүй би тэнд баярлна. Би өөрөө хийсэн юм өөрөө өөртөө ингэ тийм ирчлөөг эдэлчихвэл би баярлж байгаа байхгүй. Тэрнээс над илүү шагнал хэрэггүй байхгүй. Яг үнэ. Тэр яг нэг хоёр хүсэлт байгаа юм л та. Нэгдүгээр хүсэлт юу гэхээр ер нь яг амьдралынхаа замналтай холбоотой бас яг энэ зураачдыг өөрөө өөрийгөө олохтой холбоотой ч гэх юм уу те яг тийм өнөөдөр зайсан хэрхэн яаж бий болов гэдэг тийм ном бичсэн болож хараад байгаа байхгүй. Уул нь гарцсан байгаа шүү дээ. Гацны өмнө уншсан байгаа. За за. Тэгээ чи өөрөө ярьцгаа өгөөд. Тэгээ ярьцгаа өгсөн. Өчнөө интервью байгаа. Тэгээ тэрийг чи Монгол хэл рүү хөрвүүлсэн. Хөрвүүлсэн байгаа. Энэний төлөө бид нэг нэг жил хагасын туршид ажиллалаа. Меркрууби чи 2 удаа очиж нисч үзлээ. Тэгээд энэ ном бол нэг Монгол Lost and Found гэдэг бол зөвхөн нөгөө хуухан биш уран бүтээлийн тал руу биш юм уу те би номч уншсан юм жаагүй байна. Нийгмийн задлага тэр нь Монголын нийгмийг аягүй сонирхолтой харсан. 2-3 хуваасан байна. Яг хөө тэрэн дээр чинь нэмэх нь одоо гадаа зах зээлд гаргах бас нэг юу чинь бас байж үл зүгээр байхгүй. Тэр ном Австралийн зах зээл дээр ажиллаад ингэдэг тэгдэг те. Яг хөө өөр чинь миний тухай бас нэг буруу ойлголт яваад байна. Намайг менежер гэж хараад байна. Менежер а за тийм. Тэгэхдээ би чинь нөгөө уран бүтээлч яалчгүй нөгөө сонголт байхгүй учраас өөрөө ингээд мөхчихгүй тулд ингээд ноцолтоод яваад байгаа болохоос би өөрөө менежер биш байхгүй. Чадахгүй байгаа даа байхгүй. Тэгээ яг үнэндээ бол би өөрөө үнэхээр ноцтой байгаа учраас эдийн дайтай явж байгаа болохоос яг болтгсон бол би одоо юу гэдэг цаг хугацаагаар бүтэн одоо юу гэдэг уран бүтээлдэл зарцуулаад одоо бүх юм ерөнхийдөө шиг одоо бизнес хийж үтсэн хүн бол бидний ойлгоод менежмент хийх хэрэгтэй байхгүй. Энийг одоо энэ баялаг юм бол энэ юу нь баялаг юм? Юу нь онцлогтой? Энийг хааш нь одоо хаана өчиж үзүүл сонн байх юм. Өдөргээд энэ дээр бол та нарын нөгөө үзэл бодол явж хэсэх бас бид нар бол уг өндөө бол яг нөгөө концепт руугаа контент руугаа л ингээл тийм яг нөгөө бас асуудал нь менежмент талаас зохицуулахаас гадна нөгөө урлаг ойлгогдөг байж ич төлөв явах байхтай болчихлоо байна. Ханурх хэрэгтэй. За хоёрдугаар асуулт болохоор өгсөн үсээг одоо айгүй олон залуучууд байна. Чиний нөгөө яриад байгаа тэр 4-5 настай Пикассо нь тийм. Тэр залуучуудны боломж олгооч гэж гоох гэдэг. Яг өмнөх бид нар нөгөө оролцсон зочдоос юу гэж хүсдэг вэ гэхээр та нэг за нэг төвлөг гарах явцад за одоо тэр пейжер ч гэдэг юм уу эсвэл одоо манай энэ төвлөг хийж байгаа редакторч гэдэг юм уу тийм. За юуруу ингээд хүсэлт явуулсан хүмүүсийг материалыг ингээд тань руу явуулчих яа. Та тэндээс ингээд нэг 4-5 сонгоод менторшип хийгээч ээ. Тэ одоо 4-5 менти сонгож аваад заавуулчгүй санхүүгийн дэмжлэг өгөх гэж байгаа юм биш. А зүгээр нэг сар, 2 сар нэг удаа уулзаад тэ жижигэн жижигэн зөвлөгөө өгөөд яваад явбал за нэгдүгээр нь уран бүтээл тал нь өөрийгөө олох тал тэ. За тэрэнд гадаа зах зээл рүү гарах тал энэ тал дээр бас нэг жоогон ч гэсэн бас нэг алхам уршаа болох алхах боломжтой юм болов гэж бодож байгаа. Тэгвэл тий тал дээр болно шүү дээ. Болох юм байхгүй. Тий. За, за ингэ тохирлоо шүү. Тэгвэл бизнес хүнд нөгөө зург зурхийг бол зааж болохгүй. Тэр хуу хүнний өөрийнх нь өмч байхгүй. Тий зүгээр. Менти гэдэг чинь бол зүгээр хөрөнгө ханд сүг шүү дээ. А мэдээчээр ингэ суучаа. За одоо за яах юу зурх ингээ асуухгүй л. Тий. За, окей. За энэ сүүлд яг ямар ном уншиж байна? Ямар бүтээл төрөл? Сүүлд ном уншихаас илүү айгүйх тийм подкастууд ч юм уу сонсож байна тий. Би ерөнхийдөө ихэнх подкаст бол англи дээр сонсчтэй. Яг энэ бол бичгийн хэл айгүй муутай болоос ер нь бол ерөнхийдөө бол кино моног бол нэг ирүүвд ойлгочтой байхгүй. Аа энэ зураачдас ч бас англи хэл маа хэлтэй тий. Япон хэл бол баг зэрэг гэдэг нь тийм сайн биш.
Тэгээд яг подкастууд дотроос яг сүүлийн нэг Joe Rogan-ы подкастыг үг сонсож байна. UFC-гийн хөтлөгч. Тэр айгу сонирхолтой хүмүүстэй уулздаг. Одоо жишээ нь Elon Musk-тэй уулзсан байх жишээ тэ. Бүхэлд нь 3 цагийн гэн одоо ярилцлага байх жишээ тэ. А дээрээс нь яг King of Media гэдэг Америкийн тийм нэг жоохон Ахмад Үйхэлтэй Хоордс дээрний ярилцлагууд бол нэг хүүхний талаас нь айгу сонирхолтой. Хүмүүсийг сонирхолтой ухаж ингэж югдээ маажиж чаддаг тэргээр алдартай. За тэгээд хит хитэн яг энэ одоо байна. Нэг YouTube цугуд бол сонсдог л доо. Тэгээд нэг зурж байгаа юм чинь тэгэл одоо цараа байгаа юм чинь тэгэл 9 шидийн юм сонсон шүү дээ. Окей. Ер нь дараагийн алхам юу гэж харж байгаа вэ? Дараагийн алхам гүйл 10 сард нэг хамтарсан үзэсгэлэн яргэж байгаа Монголтой хийх гээд. Монголтой хийх. Тий. Тэгээ одоо л зүгээр санаад дээр яргэж байгаа. Ерөнхийдөө энэ ковид болоогүй юм бол бид нэг Астерт энэ нэг гоё чимглэлийн компанитай хамтраад нэг үзэсгэлэн ярьж ирсэн. Нодны нэг үзэсгэлэн гаргасан тий. Тэгсэн би ч одоо өнгөрсөн 4 жил 4 одоо би тас үзэсгэлэн гаргаж байгаа. Жил тутам. Нодгийн гарс үзэсгэлэн бүх зург зурх зарахтаа тусчсан. Но байгаа баг. Тэг. Хэцүү байна, хэцүү байна. Ковид гэдэг чинь юм уу? Юу ч хийж болохгүй шүү дээ. Яг бас ковид нь бас нэг нэг ажиллаад авах боломжтой бас мэрэгчлүүдийн нэг шиг юм бол тээ. Тэггүй яг тэгдэггүй юм байна. Бүгднийг зогсоодсон ч юм бас яг нэг барьцаа зогсохгүй дээ. За окей, өнөөдрийн бас ярилцлагын цаг өндөрлөх төгч байна. Тэгээд бас ягаад за ясаах нэг өөрх болсон бэ гэхээр зөвхөн устрын шийдэм өсө зөвхөн бизнесийн хүн ний амьдралын туршлагыг сонсохоос илүү бас уран бүтээлч хүний дэлхийд бас хүлийн чирхсэн хүний ярьслыг бас залуучтаа бас сонирхуулъя гэж бодсон. Амжилтанд хүрэх зам нь хүн бол хүн болгоны хадлан байдгүй. Гэхдээ зарим нэгэн тэг хандлагын юмуд бол байдаг. Тэгэхээр яг хуу зураачтай хөвд нөгөө цаг барь түүлгэж ярьдаг, яа түүлгэж ярьдаг. Гэхдээ тэгэд яг өөрийнх нь дуртай юм дээр фокусж ажиллахаар бас амжилт төрж болдог. За мэдээчрийг туршлахгүйгаас болоод эхний 6 жил оо үр дүнгууч юм шиг мэтэр ойлгож байгаа боловч гэхдээ тухайн үед заяасхан ментортай байсан бол өнөөдрийн өндөрлөг дээр бол илүү амжилтанд хүрсэн ч байх боломжтой байсан гэж магадгүй. Тэмч энэ ч ерөөс манаа нэвтүүлгийн гол мөн чанар буюу зорилго юм л да. Тийм болохоор би заяасхан өнөөдөр гож байгаа нэг 4-5 менц аваачаа гэж хэлдэг. Тэгээд энэ дараа дараагийн Пикассо, дараа дараагийн Зая сайхан соёлын тэргүүний ажилтан ч гэдэг юм уу, Монгол Улсын гавья зүтгэлтэн ч гэдэг юм уу, тэр медалаар, тэр одонгоор сэтгэл ханахгүйгээр олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн олон сайхан залуучууд бий болохын төлөө энэ нэвтрүүлгийг хийж байгаамаа. Тэгээд залуучуудад амжилт хүсье. Өнөөдрийн зочноор оролцсон Зая сайхантай амжилт хүсье. Баярлалаа.